Мөнгө олсон ч хэрэв анзаарвал харилцаа чинь асуудалтай байх юм бол мөнгө чинь гараал авчих. Хайрын бүтэн харилцаа. Эмэгтэй эрэгтэй хоёр энерги нийлж, тэгээ арга билэг нийлж энэ амьдралыг босгож байгаа мөн үү? Арга билэг чинь хоорондоо үзэлцээд байхлаар ам цав үүсээд, таны цахилгаан соронзон орон зай, та хоёрын аврал орчин чинь ингээд хагаралууд үүсээд тэр баялгууд чинь яг мөнгөн дүнгээрээ гарахгүй маа гэхэд янз бүрийн шалтгаанаар гараа авчиж байгаа. Хүн авлгаж байгаа, хүн аваад өгөхгүй байгаа, эсвэл осол аваад ороод машинаа засуулах хэрэгтэй болдог ч юм яв гэдэг юм. Хэрэв анзаарвал энэ мөнгөний асуудал чинь харилцааны асуудалтай яг нэг зүйл. Та мөнгөний асуудлаа шийдэхэд ятхан зүрхээ нээж би мөнгөний асуудал шийдэж өгөх гээд шүү дээ. Тэгмэд харилцааны асуудлаас давхар шийдэж чинь. Ялгаа авахгүй нэг зүйл. Тэр хэрэв анзаарвал харилцаа чинь асуудалтай байхлаар мөнгө чинь улам илүү бүр ингээ гарын салаагаар ингээ урсаад алга болчихно. Харилцаан дээрээ ингээд өдөртөө өнөөдөр ингээ хөтлөө муудал зөндөө их муудалцсан. Маш их үл хаахрагдсан хайр ямар ч үнэ цэнэгүй хэрэггүй юм шиг мэдрэмж авлаа яг. Тэрийг нөхмөр байгаа байхгүй. Тэрийг ингээд бүр ингээд дүүргэмээр байна. Тэгвэл яг гараа шоудна, архи хүн эсвэл үнэтэй юм худалдаж авна. Би ёстой үнэ цэнтэй гэдгээ л харуулах хэвээр маа, гоё харуулах хэвээр маа ингээд баахан гоо сайханд орж гүгээл ингээд хэвээр ингээд пурын мурыг даасан ийсэн ингээд хамаг мөнгөө ингээд гадны юм зарцуулна. Тэр нэг хэсэг жоохон гоёч болж байгаа юм шиг нэ дахиад яг дахиад муудалцсан, дахиад ингээд. Тэ баахан гарын салаагаар мөнгө чинь урсаад байгаа чи яг гадны зүйлд хамаг мөнгөө зарцуулаад байна шүү дээ.